2025 оны 9 сарын 6-ны өдөр Хүрэл тогоотын яам дээр манай Ялтай Электроникс компани маань цэвэрлэх байгууламжаа төлөвлөж байна. За, Хүрэл тогоотын яам дээр одоо нийт энэ 25 айлын хаус дээр хоногт 24 м кубын Деферо 24 гэдэг загварыг суулгаж байна. За, хөрсний бүтэц нь болохоор шавардаг болохоор одоо энэ шүүрүүдийн талбайгаар гүйцэтгэж байгаа. За, ажлын талбай дээр одоо тоомоогийн бариад гүйцэтгэж байгаа. Тоомоо дээр одоо энэ шүүрэлтэнд байгаа ажлын зочид хэдэн үеийн гүйцэтгэж гэж ажлыг сайхан товчхон хэлчих. За, хөрсний бүтэц ерөнхийдөө 6 метртэй тэр чигтээ шар шавартай. А бид нар доошоо 8 м гэж яг унтсаар хайрга чулуухан хөрсөө гаргаж байгаа. За, 3 м ерөнхийдөө хайрга дэвсэж байгаа. 12 чулуу. Одоо яг энэ буцаар энэ чулуу Тэр байрна тий. ийм хайрга дэвсээд шүүл сам шугамнуудаа байрлуулад, за мөн дээр нэг шугамнуудын дээр 5 м буцаага хөрсөөрөө болж байгаа учраас хөрснийхөө шугамныхаа даацыг нь хамгаалахын тулд ингэж тэмдэгтээ XPS-ээр давхарч даацыг хамгаалж. За. За, тэгээд нөгөө ус чиг тусгаарлах юугаа колонкоо туршиж байгаа гэсэн юм байна. За, одоо бетон бололт хийхэд ерөнхийдөө бэлэн болчих гэсэн. За, тэр цаад тал дээр болохоор төсвөлийн хөдөө байгаа. За, тэр хулга дээр нөгөө нэг дренажны талбай өөрийнхөө төсөв хийж ингэж тэр орж ирж байна. Хяналтаар Хяналтын бодог юм биш үү тий? За. За, энэ болохоор энэ таван сам руу хуваарилах. За, салбар руугаа тий. Одоо энэ барилгын маань энэ наад буланд энэ шугамын модын манай цэвэрлэх байгууллага. За, одоо тэр цаана кранаар бууж Кранаар цэвэрлэх байгууллага бууж байна. Тэр буугаад эндээс наашаа энэ хоёрын хооронд шугамаар тэнцэж авчаад энэ За, энэ нөгөө зам дээр нь үүн дээр түүх талбай дээр шарсан бас доош орж ирэх учраас бид нар нэмэлтээр бүр ингэж илүү шугамныхаа даацгаа тайж өгч байгаа юм. За. За, үндсэндээ энэ нь болохоор 200 м квадрат талбай. 1400 м куб. Метр куб. Эзэлхүүтэй ийм шүүрүүлэх талбай хийж байгаа. Одоо энэ хөрсний бүтэц нь ийм түгшилтэй газар дээр одоо яг хэдэн хоногийн гүйцэтгэлтэй танай бригад одоо ажиллаж байна? Энэ дээр ингээд 5 бараг 6 хоног байж. Өнөөдөр 6 хоног манайх ажиллаж байна. Хэдэн хувьтай байна одоо тэгээд? За, нийт ажлын маань гүйцэтгэл 70% орчихлоо. 70% орчихлоо, тийм ээ. Станц болох мэт маань бэлэн болчихсон. Станц маань бууцсан. Одоо төхөөрөмжний дулаалга буцаан буулгал. За, тэгээ нэг шугам бол болчих. За, окей, ойлгомжтой. За, энэ одоо захиалагчийн үгтэй энэ барилга маань болохоор одоо энэ оны 12 сард ашиглалтанд орно гэж байгаа. А тэгэхээр манайх Алтай Плюс компани маань үндсэн цэвэрлэх байгууламжийн суурилуулалтаа хийчээд орхиод явчих юм. Айлууд маань яг бүгд ороод эхлээд цэвэрлэх байгууламжийн албан ёсоор ажиллагаанд нь оруулаад баталгаа үйлчилгээ болон сервис нь бид нар яг албан тушаалын бичиг баримтаа төлөвлөлт хийж. Энд дээр чинь улсын комисс орно гэдэг байгаа, тийм ээ? Тийм, улсын комисс. Улсын комисс орно. Бүгдээрээ дандаа бие дааснаар одоо инженер дэд бүтэц болон эрчим хүчээ бид бүтцээр бие даасан шийдсэн байгаа юм байна лээ. Өөр чинь одоо энэ дээр зам талбай аягүй муутай. Одоо яг манай энэ цэвэрлэх байгууламж чинь одоо аягүй зам дагуу одоо гүйцэтгэж байгаа бол энэ одоо манай одоо энэ хөрсийг харуулаар энэ чороо. Энэ одоо манай цэвэрлэх байгууламж одоо шүүрдэх гац хэвсэн. Нийт 1800 м куб шороо гарчихсан байгаа. Энийг одоо манайх бас буцаад зайлуулж өгнө гэж байгаа юм, тийм ээ. Манайх энэ шороог бас зайлуулах ажилтай. За, ингээд нийт ажлын мандат явж байна. За, тэгээ амжилт хүсье, Тоомоо инженер. За, баярлалаа. За.